Юу яадаг? Мидуудаа ингээл ганцаараа ингээл хонинд морьтойгоо ингээл явхад юу боддог вэ? Яг юу боддог вэ гэж яг хоо юу бодох вэ? Хоноо нэг үргэж өгөх шиг харах юм боддог шүү дээ. Тийм үү. Тий. Ер нь тэгээд ганцаараа ингээл морьтой явхад ер нь өөддгүү яах вэ? Уйдахгүй уйдахгүй тэгэл дуу аялал. Мортогоо юм яриад явж идэг шүү дээ. Тийм үү. Тий. Морь сүнстэй гэдэгт итгэдэг үү? Итгэн итгэн. Байдаг байдаг. Чи мортойгоо ер нь ихэвчлэн яаж ярих вэ? Юу юу хэлж ярьж одоо ингэж харьцдаг вэ? Одоо чи тэгэж ингэж гэдэг ч юм уу. Аа, шууд л яриад явчих юм байна Тий. лээ. Чи одоо яг энэ хөдөө амьдарч байгаа хүүхдийн хувьд энэ хотын хүүхдүүдийг ер нь юу гэж боддог вэ? Тэгвэл яг юу гэж боддог вэ ч гэж яг хуу яг хоо жоохон юунаас хөдөөний хүүхдүүдээс арай жоохон өөр л байж магадгүй ааш зам нь. Амьдралынх нь Тий, яг авд, тий? үдсэн үдсэн туусан арай өөр байж болох юм гэж.